За та бүхний хамар амгалан айлтгаж мэнд төргий. За яаралтай мэдээлэх чухал асуудал гарсан учраас энэ бичлэгийг оруулж байна. За нэгдүгээрт мейлит гэж өвчнээ тухай онц салбартай саа халдвар саа гэж манайхан нэрлэдэг тэр. За тэр полио мейлит гэж байгаа нэг 0-5 настай хүүхдэд халдварлагдаж байна. Саачих аимшигт вирус саналтай болж. Хүн батантам өвчлөлтөөс үүдэлтэй ч системээр орч байгаа учраас системийн мэрэгчлэнүүд бол энэ гарах шаардлагатай. Тийм учраас анхаарч нэлээ үзэж харлаа. За шуурхай мэдээлэх болсон гол шалтгаан дэлхийн өвлөндийн байгууллага дээр байдаг хийгддэг брифингүүд өнөөдөр өчигдөр болчоо өчигдөр болчоо юм дараа хийгдлээ. Бэлгэд Европын албан дээр хийгдлээ. Европын албан дээр хийгдсэн гол үндэслэлний үг гэхээр полиомиелит бол уг нь тэгээд тусцсан өвчин тооцогдчихсан шүү дээ. Хоёр хон голомттой үлдсэн Пакистан, Афганистан, Азиа хоёр орон. Гэтэл энэ дахиад энэ хүмүүсийн дархлаа нэг ковид вакцины услаа дархлаа сулраад ирэхээр ихчүүд одоо дархлаа их сулрал шүү дээ. Хүүхдүүд бас одоо 0-5 насны хүүхдүүд вирус, полиовирус бүрдэгдлээ. Хоёр орн бас 7 орн болоо зарлагдчихлаа энэ нэгт Украинд явж. Тэгээд Европоос Украинд. За Азиас дахиад нэг орны үрчлээ Лаос. За Африкийн 3 орн бүрдэгдлээ Мадагаскар нэгээр. Тэгээд Кенияс. Гэт нийтдээ 7 орн. Өнөөдөр байдлаар сайшаа хэдэн орн болохыг мэдэхгүй байна явцсан мэдээлэгдэх байх гэж байна. Энэ ямар өвчин бэ гэхэрч зүгээр хүүхд саачдаг өвчин шүү дээ. Тэр вирус, полиовирус ахын замаар орчдог. Тэгээд тэр тархины усны бор эдсэнд очиад өрөвсүүд гэдэг саачлаа яж. Тэгээ толгоноос тааш уу ажиллахгүй. За яг тарих нэстэйш нь бол нүд хамар хамт сасгал энэ төр юмнууд бол ой хай юм уч нэг тархины 12 пар нэрвэр мэдрэл үйлдэг гэж байдаг учраас тэр нь бол ажиллагаатай үйлддэг юм. Тэгэхээр аимшигтай өвчтэй түүхээс ганцныг хэлчихэд 40 он хүртэлээс арга хэмжээ авах юм. Ер нь үндсэндээ 80 он хүртэл нь арга хэмжээ авах. Дэлхийд л асуурд байсан. Тэр хөдлөө байхгүй юмчдаг нэг бас юм залга байнга тусал залгаатай хэвчихс тэгээд төмөр торох гэдэг төмөр юм дотор хөвтчээд тэгээд л хоол ундын өгөл тэгэл амдруулад байдаг л хэсэн юм өвч шít. Яг эдгэр нь эдгэхтэй 200 оноос 10 насаарлаа гэд нэг 90 эдгчээд эдгэс эдгчтэй мэл угаасаа. Тэгтэл насан туршийн цаажилтай насан туршийн хөвлөөр тахирцтуу тийм л болж байна. Ийм өвч он цалдварт сааж хөвч гэдэс бүтэн саа хагсаа ондлон саа дуртаашаа саа тэгээ ихсэгчлсэн саа янз янзын саа рейнин дээр санхуу талаа бариад ийм бүр брифинг бүр том зөвлөгөө хийсэн учраас Европын албан дээр хийж байгаа байна. Тэгээ бил гэдс илтгэл тавьсан эхнэр үлэнда бас байлдсан Дэлхийн банк гээд энэ санхүүгийн байгууллагуудаас эднэр оролцож ирж байна. Их усүрэг санхүүгийн их усүрэг одоо энэ талаар ахарах хэмжээний санхүүгийн их усүрэг гаргаад смэт дээр гаргаад хөрилчиж ах швтэ нэг тэрбум доллар гаргаж байгаа маа. Тэгэж та их төргөн тархдаг нэг он л одоо тэг нэг хүнээс нэг хүүхдээс л цааш ингээ ахвын замаар алдаа явждаг. Хүнс төчл физиологийн систем рүү их л орчдөг тийм байна. Одоо дэлхийн 2 дугаар дайнаас илүү хүн алдсан өвч гэдэг байна шүү дээ. Мелит. А мелит гэхэр дотроо энцефалит, палит гэд нэтрэ тархины гадраг хальсан бүрхүүлийн өрөвсөл гэдэг ингээ явчихлаа.
Тэгтээ полиомиелит гэхэр л тэр 0-5 насны хүүхдийн саадчилт яригдчих. За манайд байсныг бол байсан. За манай чинь нэлээд хэмжэр байсан билээ. Тэгээд 88 онд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сайлан авч илсч улс орнууд полиомиелиттэй тэмцгийн урайлга гаргаж айхтар арга хэмжээ авч 2000 он гэхэд дуусгар болгоно устгана гэсэн. Хоёр орнд л үлдсэн багстай автсан хоёр усад орнууд бол үлдсэнтэй тэгээд тохиолын чанартай үлдээл ер нь бол тархалт бол байхгүй болсон тийм төвхтэй байлаа. Тэгээд зарим орнд бол бүр мус устсан гэж үзэж дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гэрчлэгээ өгчсэн билээ. Манайх 2001 он тийм гэрчлэгээ авсан билээ. Тэгэхээр бүр мус устсан орны тоо дараа явчихдаг. Ач сайн юм их вэ шүү дээ. Сайн амч нартай очираа сайн юм их байгаа байхгүй. Тэгээд тэрнээс хойш сосгохгүй байсан ч одоо тэгээд ийм гараа тархчихдаг. Онцтой мэдээл сослоо тэгээд энийг таах өдөрч. Яг манайх тэр орнотой л яхын замаар халддаг гэхэр шин зөөврэлт, тээвэр зөөврийн замаар зөөвдөд ирж байгаа гэрдэгч шүү дээ вирус нь. Яг орноос нөгөө юм тээвэр ачаа тээвэр ачахад цуг очдөг л байгаа байхгүй. Тэгэхээр чи тэр 7 одоогоор зарлагдаад байгаа 7 орноос манайхаа одоо бодлоо нарийн ширээ хилцээр бодлоо цалааслууж шээ. Лаустай л одоо бара бодлоо нэг гэрэ хилцээр. Одоо ч нэг бахан сандал ширээ байхгүй байгаа зү. Ийм л орн. Тэр 7-оос нэг орн тийм. За дараагийн нэг мэдээ гэвэл нэг 8 хөлтэй хачиг. Манай хачиг нь монгол хачигнаасаар жижиг юм бэл. Тэгв хар хачиг, Сибирь хачиг гэж нэрлэлээсэн. Өөр орнуудын ч энэ 100 өмд Азиас орж ирж байгаа, Малайз, Тайланд гэс орж ирж байгаа. Талит ч өөр яг энэ онцгой зарлсан учраас энэ хачигар. Тэг нэг хачиг өндөглөхдөө 17 мянган өнд гаргадаг юм байна. Тэг цацагдчихдаг. Модон дээр өндөглсөн бол доош ангил цацдаг газар өөр. Ах маха тааз байшин энэ юмд байсан бол доош нэг цоцчдаг. Ийм өндөг байт юм байна. Хүлээ эрсдэлтэй. Хор нь бол дараа хардуулд ирсэн. Тэгээ сайн нэг охин ирсэн. За хоёр хүн ирсэн юм ялбар авцсан. Нэг нь бол хөөхтөлөө нэг нь насан төрсэн. Залуухаа хүмээс. Тэгээд нүдний тойроо дитэтэй явгараад дитэн хоочод өвдөг шиг тийм. Хэлгээ хэлсэн чинь нилээн гайгүй өвчлөлтөөр орж ирлээ гэсэн. Нүдэн дотор өнд өссөн шүү дээ тэр хачигны өнд. Тэг хачигтай нь хацуулсан санахгүй байна гэдэг. Тэгтэл нөгөө эмэгтэйчүүдийн дэлгүүрт ороод хүүхнүүдийн дэлгүүрт ороод нөгөө осорвос уруусаа гэдэг нэг удаа өөлчлөлөх зориулалт тавьсан онголгосон нэртэй ус янз янзын парфюм авчид. Тэрээс нь хөмсгөн гэдэг байдаг сармус янзлдаг юм нэг янзлчаал тавьчаал гараа явсан тэр байх л гээл өөрөө тэгчээс өөрөө хэл өвчтэй тэгээ тэрийг л би баталчихдаг. Гэтэ ямар ч байсан өнөдрөө нөрх хавд тол урцл. За тэр бол тэгээд үндсэндээ хордлого ихтэй тэр хэсгийн нам за булчин булчин гарангаа гараа тэр бол тэр нэг шар юм нэдэт тий шар юм гараа тэр бол махтаар ухаж авч хайтдээ шүү өөр арга. Тэр чинь өндгөө үлдчихжээ л байгаа байхгүй. Тэд нар чинь тэр нэг цаашаа ингээ хордлох хэрэгтэй байгаа. А гэтэл бэлэн өндөг бас ингээ орч там хамар нүдрө орчдөг байна шүү дээ. За нэг юм мэдээ хэлчихэ гэж ингээ бодсон. За өөр нэг саналын чинь санал гэмэрмэг би сэтгэлээ өөрөөхөө санаа бодлыг верс версэн маяг юм хэлчихэ гэж бодсон. Тэр нэг Улаанбаатарт нэг өмхөө өнөр гараад байна гэдэг. Тэнт маш магадлалтай би хоёр юм гэлээ. Тэр одоо хямны үйлдвэрийн ял хаягдлаас олсон байна гэдэг нь үндэслэж юм уу тал юм ээ. Эх канал руу найчиж байгаа яхаар агартдаг. Лок гэсэн. Жохон тиймэрхүүлсэн гэсэн. За хоёр байж болох юм бол би анх үер улсны дараа яг үер болж байхад би хэлчихээсээ нар гарах уу гарна. Халуун болох нь тодорхой. Тэгээд энэ шис чарлангийн ус хотроо орж ирээ хайлаа. Хотроо хайчлаа басаа. Үер болол урсгал ураг төрсөн чарлаг. Гадаа ил чарлаг. Тэ энэ бол мэдээж хэрэг хатна. Хатх дээр замын хайж байгаа замын
бордор зарсан тоосон цэр үсгэлтэй нэг хүмүүс мэдчихэж жилжилтлээ. Тэр дэгдэн хайргад шээсний хүчил энэ тоосон цэр гэдэг юм. Эвгүй өндөртэй амиг штэ. Эвгүй өндөртэй. Нүд гарсан дотор мухаар нь болж амиг чи тэг амиг индикатор жохоо гэтэл индикатор нь улаагаад дарагдсан. Оо амиг алдчихсан байх гэсэн. Сэд болд штэ түргээ хаваа. Хийвгүй өндөртэй л муха өндөртэй. Тэр байж магадгүй гэж бодчих. Жил шиг үер мөддөө болсон биш тэгэл. За нэг юм версэн. Нөгөө нэг өөр нэг версэн байна. За энэ бол энэ CO гэдэг юм агаар таягддаг шүү дээ. Агаар л хаягддаг шүү. Угаарыг хий. Тэнмэл хий гэд нэрлсэн шүү дээ би. Ягаад бол ор, шка ор тэр тэгэл юмны нүксүү юм болгонд тэнчдэг. Тэнийд ингээ байршаад байдаг. Тэгээд битүү нөгөө агарын урсгал байхгүй болгонд ингээ гараад гарч ирээд үз. Угаартуулд ийм хий өнгө байхгүй. Хамт өнөр байхгүй. Гэхдээ өнөргүй гэхдээ агаарт тэгтэхдээ бас дэше хөөрдөггүй. Хойхонч ингээ байгаад байдаг байхгүй. Хүмсүүд жоохон жоохон дээ жоохон хүмсүүдийн энэ амьсгалах шин сарай баг шиг дээгүүр их их нэ атмосфер дотор байгаад байдаг. Дэсээ автгүй. За тэгээ уйлрал нь тэгээ таарчлаас цаа найх төр нэгцэлх байхгүй тэгээ агаат байгаад байх гэсэн. Гэхдээ CO бол дотор шаталтай хийхгүй. Угаарыг. А өөр нэг шаталтай хий өөр төрлийн утааны хийч байт юм уу юу гэдэг бас дотор шаталтай хийтээ эсэлтдэг юм шиг нартай. Эсэлтэнгүүт уруул өсч үнэр гаргадаг муха өмгөө. Тэр би ингэж бодоод байгаа юм та логикоор зүг байна буруу байна. За агаарт байж байгаа цай бол төлөд хилцээ байлаа. Гэтэл өөр нүрс төлж байгаа алсууд байна. Тэрээр туршилт гэдэг нэг юм аа бас нэг газар дараач тэр бүхэлдэн дүүргээр биш гэхэд нэг газар ганц нэг айлуудаас турсан мэдэхгүй шүү мэдээлэхгүй шүү нэг хэлэхгүй. Тэр туршсан байж болж байгаа. Бид нар бол хэрвээ тийм туршилтанд орсон бол хилч хэрэгтэй. Бас тартмны бодоод. Тэгэхээр тэнтэй очиод ямар ч хамаагүй утаатай очиод эсэлдсэн бол тийм өнөр гарах нь бол гарцааг. Тэгээ энэ хоёр үчин зүйлийг үл хэлэхгүй мэдээлэхгүй тийм байв би тодорхойлохгүй. Яагаад бол энэ хоёрыг тэгэл хэлчих юм бол ард нь байгаа нөгөө нэг нуугдмал муухай хулгайнууд чинь хэн оролцсон энийтэр тэр нууцсан байгаа төрийн нууц гэдэг чинь. Тэр төрийн нууц нь ил болоо гараад ирнэ үү гэхээр хэн мэдээлэх юм бэ? Хэн ч мэдээлэхгүй шүү дээ. Артмал орно та яриад байгаа. За нэг ийм мэдээллийн чанартай юм хэлчих гэж бодсон юм аа. Тэгэд таахан сайсаг нэг үсэ та.